Энэ Манай дүү. Нэрээ бичээгүй. Оо юу? Энэ нэр Exit 8 шиг адилхан тоглоом байлээ шүү. Тэгэхдээ horror маягийн. Тойрно. Тэгээд давхар болгоно ингэ ямар ч лавдаг сүнс байгаа. Энэ 8 давхар байгаад энэ одоо нэг давхар руу очих хэвээр. Нэг давхар явж иж. Тэгээд тойрон нэг anomaly байвал, anomaly байхгүй бол тэгэл зөвийн доошоо явна, доод давхарлаа. Anomaly байвал дээд давхар явна. Тэ. Тэгээд ямар ч сүнс лавдаг л байгаа. За яв яв. Зурцас зурцас. Тийм, за энэ нэг anomaly гэж хонор юм алга байна те. Дээшээ. Юу дуугараад байна ой? Өнгөрсөн нэг новш юм дуугарсан шүү. Дуугарсан юм. За яв яв яв. Чи миний араас яваад тахт яа тэ хамт явъя зэрэг. Новш юм дуугараад байна. Миний араас яваад. За энд лавдаг л anomaly юм хонор юм алга. Энэ Гүч гүч. Одоо шүдгүү. Нэг юм дуугараад Сэр Крист Роналдо бол гэж. Энэ байсан байна. За за дахиад тойръё. Энэ нэг биш тулаанаар нэг юм. За нэг хаалга дуугарсан шүү, хаалга нээгдэж байгаа. Оо юу дуугараад байна? Юм цохиод байгаа дугаар. Оо тэр хүүхэд гүйцэн. Төгсөн хүүхэд гүйцэн. Хүүхэд гүйцэн. Хүүхэд гүйцэн. Хүүхэд гүйцэн. Anomaly байгааг үзчих хамаагүй заяо. Хүүхэд гүйцэн шүү. Азаа үтсэн дөнгөсөл яг нүдэн дээгүүр хүүхэд гүйдэг шүү дээ. Хүү. Яа, хүүхэд нүдэн дээгүүр гүйлээ. Гэтэ 8 anomaly байхгүйсэн бай түрүүн бол. Та дахиад төр төр. Йоо, түрүүний би арзайсан шүү ямар ч. Наач гайгүй зүгээр зүгээр энэ зүгээр байна. Цэврэн цаар цэвэр цэвэр. Тэр нон нэг юм бичсэн байна шүү. Аа. Аль? Аа, угаас тийм байсан юм уу? Наа чи угаас тийм байсан шүү дээ. Энэ зүгээр нэг юм байна. За яа яа. Арьсны ширхэг. Явсан байсан байсан. Цусан яа. Оо цусан, за за буцъя буцъя. Цусан цусан цусан. Аюултай. Ахаа, anomaly байгаа гэж үзэн те. Exit 8 шиг адилхан. Одоо 7 давхар руу очино. Тэгээд dripping blood гэж байгаа байхгүй. Асгарсан цус. Асгарсан цус. Би бол аймар сайн харж байгаа байхгүй. За одоо дахиад Роналдогийн үе дээр ирсэн. За За тийм байсан байсан байсан. За цэврэн цэврэн. Цэврэн шүү, цэврэн. Тэгэхдээ бид хоёр айгаалаа хандаа. За бицааны тас байна. Камер нь яасан гоё. За үгүй үгүй. Харин тий. За anomaly байхгүй гэж үзсэн штэ. Юу ч хийсэнгүй. Доод давхар явлаа штэ. Одоо 6 а одоо 6 давхар руу очиосоо. Яг ардаас түлхээд байна. Yes! За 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 за. Одоо ч хяналттай үзш яа яа. Одоо энэ 6 давхар аймар юм шүү дээ. Юу дууч? Юу дуугараагүй дуугараагүй. Чи яхаар миний ард яваад байгаа юм бэ хамчцаа. Одоо ингээд нэг энэгээр ийм зурцсан байсан байх те. Биш. Аа нааш нааш дэлгэц юм аа хэвээр нэвэр. Биш үү? Энэ нээгдсэн байлүү? Өө нээгдсэн байсан нээгдсэн. За за anomaly байхгүй гэж үзлээ шүү за. За. Е байдаг fire alarm. Оо далийсан байсан шүү дээ нөгөө улаан юм. Тэр нь мөн байж л дээ. Йоо. Яа би Баялаг юм бэ? Өө чи хараатли дахиад нэг тойр дахиад тойр дахиад тойр дахиад тойр тойр одоо ч гарна. Я я я я. Юу болсон бэ? За, юу болсон бэ чиний яа? Чиний утсан нэг цэц гэдэг юм надад лав юу ч болсонгүй. Яасан бэ? Цаа нэг хүн гарч ирсэн. Хүн гарч ирсэн? Аа, нэг сүнс шиг нэг. Оо, намайг орхиод явлаа та чи. Оо, мөн байдаг. Upside down elevator sign. Э? I dog. За. Одоо Роналдо. За, энэ нөгөө долоо давхар дээр юу дээ? За, ёо ёо. Чи яагаад шүүгэнд орчөө? Яасан? Нээрээ үн. Залий юм байсан бол За. ана байли. Харц бай. Хөөе, энэ дөнгөс буруу байсан шүү дээ. Ээ хүүдээ. Дөнгөсөө энэ дуул далийцсан байсан зүйл байсан байх л даа. Сайн энийг сайн тогтоогоогүй л байсан юм шиг. Халдчих юу? За, зүг зүгээр шүү. Халдчих юу? Юунда бэ? Чимээгүй. Оо, зураг дарсан. Зураг дарсан, зураг дарсан. Anomaly, anomaly, anomaly. Тэр зараа тэр зураг гар ТV anomaly тэр. Чи дөнгөсөө харсан уу яг чиний хажууд асааш. Зүгээр. Тэр аймар юм да. За, тав. За, энэ тав дээр л сэжигдэхгүй байгаасаа тий. Чи яагаад энэ шкаф руу орчих вэ? Ороогүй. А, тийм ээ. Хөө, энэ доор нэг юм байна даа. Би суугаад аваатлээ. Би аваад. Оо е. Found 999, чи яагаад авч байгаа вэ? Found 999 гэж. Би Ой, доор ч байгаа. А? Доор ч байна. Аа нэ. Авчихсан юм уу? Аа, ийм юм байгаа мó? Чи нэг авсан юм байна те? 666 гэдэг үг хэлж чадахгүй юм яа ингэж хийдэг юм уу? Тийм байдаг ш. За, чи хаана за яв яв. Бараг сүнс байхгүй л энэ дөө. Хөл ингэж удаж явах чи. Яв яв яв. За, нэг хаалга нээгдэх шиг болсон. Оо, юу?.